Америкийн Калифорни мужийн Лос-Анджелес хотноо 3-р сарын 24-өөс 26-ны хооронд Америкт монголчуудын хөдөлмөрийн ярмаг 5 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдлаа. MNG Summit буюу Mongolian Next Generation-с жил бүр уламжлал болгон зохион байгуулж байгаа энэхүү арга хэмжээг монголчууд олон нийт суурсан хотууд болох Washington DC, Chicago, Seattle, San Francisco, Los Angeles зэрэг хотуудын залуучуудын нэгдэл холбоо гардан зохион байгуулж оюутан залуустаа энэхүү арга хэмжээг хүргэж байна. Энэ жил MNG Summit нь Los Angeles хотын Монгол залуусын холбоотой хамтран шинийг эрэлхийл хэврээнд ор зохион байгуулж 5 дахь жилдээ болж байгаагаараа онцлог байлаа. MNG Summit нь жилд 2 арга хэмжээ зохион байгуулдаг байна. Надад хэлэх үг байна. Америкт монголчуудын хөдөлмөрийн ярмаг юм. 2013 онд анх Чикаго хотноо зохиогдож байсан арга хэмжээ улмаар шилжин явж муж бүрт хүрэн хүрээгээ тэлсээр байгаад лээ. Их орноос алсууга залуус маань сурч хөдөлмөрлөхийн зэрэгцээ сурсан эрдэмтэн их орондоо ирэх мөрөөдөлтэй. Ийхүү монгол оюутан залуучуудын оролцоо жилээс жилд нэмэгдэн сурч мэдсэн зүйлээ бусдад хуваалцах. Мөн найзын хүрээгээ өргөтгөн нэг өдрийг хамтдаа өнгөрүүлэх сайхан боломж бүрдэж байна хэмээн оюутнууд маань ярьж байла. Я хочу сказать, что я люблю его, потому что он такой красавец. А теперь
хийж өөрөөр нь чиглэлийн өөр төрчөө маш тийм дахин замсаж ирсэн учраас манай хат болон цаадгүй шигшээлгүй гэдэг Microsoft-ийн үлдээх ярилцлага Эмэнжисапит Монголын Next Generation Монголын дараа үеийн оргил хэмээх тэдний зорилго нь гадаадд амьдарч байгаа оюутнуудын нөөц болцоог дээд хэмжээнд нь хүрэхэд туслах. Оюутнуудын хооронд нь холбох, мөн эх орондоо босож очиж ажиллах сонирхолтой залуусын ажлын байрны судалгааг хийж өгөх болон ажил олгогч нартай холбож өгөх, танилцуулах явдал юм. Энэхүү арга хэмжээг дэмжин Монголоос нийслэлийн хөлмөр эрхлэлтийн газар Монголын залуучуудын холбоо хамтран оролцлоо. Мөн Монгол улсаас Сан Франциско хотноос уга ерөнхий консул хүрэлцэн ирж welcome speech хэллээ. Лос Анжелесийн монголчуудын холбоо бас дэмжин оролцлоо. Монголоос нийслэлийн хөлмөр эрхлэлтийн газар ажил олгогч нартай гүүр болох Монголд босож очиж ажиллах залуустай мэдээлэл өгөх, мөн Америкт суралцаж байгаа оюутнуудын дунд судалгаа хийж тэдэнтэй танилцсан, тэднийг ажил олгогч нарт танилцуулах гэсэн зорилготой ажиллаж байгаа юм байна. Энэ жил 120 гаруй оюутан залуучууд оролцлоо. Ажлын боломжууд ажил олгогч компаниуд болон тухайн зохиогдож байгаа хотын онцлогоос хамааран оролцох компаниудын сонголтоо хийдэг ажээ. Энэ жилийн арга хэмжээнд технологийн IT компаниуд, мөн бусад компаниуд оролцсон. Үүнд Facebook, IBM, Resource Capital Funds зэрэг технологийн болон финансын шилдэг компаниудын хүний нөөц мэрэгчлүүд хүрэлцэн ирсэн байлаа. Америк болон Монголд ажил олгогчдод өөрийгөө хэрхэн танилцуулах, ярилцлаганд хэрхэн бэлдэх, товч намтраа хэрхэн цогц бэлдэх талаар дуршлагтай залуус маань BB-ийнхэн тусалж саналц болон зөвлөгөөгөө өгч байсан юм. Мөн хувь хүний хөгжилдээр өөрийн туршлагаасаа хуваалцсан хэрхэн амжилтанд хүрэх тухай өөртөө тавих шаардлагуудыг эзэмших, ажил дээрээ гарсны дараа хэрхэн баг болж ажиллах талаар санал бодлоо солилцлоо. Хөлмөрийн ярамгийн 2-р өдрийн арга хэмжээндээр keynote speaker, кино зураглаач, producer Давас Рингийн ангараг өргөдөн ирж, оюутан залуустай өөрийнхөө туршлагаас суулцлаа. Ангараг нь кино зураглаач бөгөөд 2008 онд Бээжингийн кино академиг төгссөн байна. Түүний оролцсон ажилласан бодлын хулгайч, дайчин гүнж, алтан эрдэнэ зэрэг кино бүтээлүүдээр шилдэг зураглаачийн шагналыг хүртсэн байна. Монголын кино урлагийн салбарт орсон хүн нэмрийг үнэлж, соёлын тэргүүний ажилтны цолыг хүртээжээ. Одоо ангараг нь Монгол кино группийн Лос Анжелес салбарыг хариуцсан захирлаар ажилладаг бөгөөд үүний зэрэгцээ Холливуудад Pacific Rim, Uprising, Spider-Man 4, Ascension зэрэг кино бүтээлүүдээр ажиллаж байгаа юм байна. Мөн 2017 онд Чингисийн хүүхдүүд кино бүтээлээрээ Барселоны Азийн кино фестивал шилдэг зураглаачаар шалгарсан байна. Я
Яг энэ бүтэц үүдний төлөө бид сонгох үед 18 жилийн хамгийн сүүлийн ажиллаж байсан. Энэ бол бүх хүчтэй Я хочу сказать, что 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 я хочу сказать,
Тэгээд баг болоод бүгд хүмүүсээ бүгдээ яриа хүмүүс бүгд уулзаа нэг тийм орж ирэх болохоо юм. Аа, гавнаас төлөв шиг Мөн оюутан залуусаа манлайлж яваа дөрвөн залуусын гэлтгчээр орцсон ба тэд Америкийн нэр бүхий компаниудад ажиллаж байгаа бөгөөд туршлагаасаа оюутан залуустайгаа хуваалцлаа. Үүнд төгс баярын зорго Харвардын сургууль төсөвч одоогоор Ascot Groups Global Company Strategy Team Senior Associate-ээр ажилладаг. Цогц цайхны аз жаргал Өс жоо мэрэгчлэн IDM New York-д Financial Analyst хийдэг. Мих Патрин Сарул Лос Анжелес хотод амьдардаг. Мэрэгжлийн Makeup Artist Лос Анжелесийн Cinema Makeup Artist сургуулийг төгссөн. Тэрээр олон Fashion Show, TV Show, кино, Music Videos, Photoshoot зэрэг өөрийнхөө мэрэгжлээр оролцсон ажилласан байна. Манлжавын дэлгэр цогт Washington DC-д байрлалтай Pyramid Granite Company захирал мөн Лантун төхөө төрийн бас байгууллагын Америк засгийн салбарын тэргүүнээр ажилладаг. Энэ бол хамгийн залуу басна. Тэгэхээр зөв басна.
Тэр ахуй ороод айгүй бодлоо мэдчихсэн тэр бас ажилтнаас үгүй
хөгжүүлэг найруулах гэж хэлсэн тийм ээ. Тэрний яг нэг байдлаас өмнө танилцуулаад үзвэрсэн танилцуулаад тэгээд манай сургуулийн мэдээлэл тэгээд би Испанид өнгөрч хэвчээд тэгээд магаш юм хэрэгтэй гэсэн юм байна. Бүх томхон багш тэгээд бүх томхон багш тэгээд IBM дээр яваад очсон чинь нэг тэдэг хүмүүс багш байсан. Шал тасалбар хийсэн. Тэгэхээр би ачаад айгүй өөртөө өөртөө хэлдэг байсан. Оо өөртөө би ачаад амар хүрээд гэсэн юмсэн гэж хүмүүсээ гайхаж. Чон юу ч ажиллахгүй байна. Чон ном хартаа. Багхгүй. Чон цаашдаа түүх хийж ачаад байна. Ари мохот дотор хаалгаа нэг нэг ойлгарч байгаа. Тэгээд бодлоо нэг баг чинь сонсох хайг ормаар орно уу гэж тэгээд сэтгэл хөдлөж байгаа. Тэгээд нөгөө байсан юм тэгээд их хамаар тэгээдээс танаар гаргаж байгаа тэгээд ажлын бэлс ноон гэдэг юм. Нар суртай бидээс юм. Аа тэгээд би мохот хайж байгаа чинь болч төр танилцсан юм. Гэхдээ чи яаж ч чамаа хайж байгаа шүү дээ. Тэгээд та нар өөртөө намайг ингэ хаалгаа байх гэхдээ яг том асуудал гэж бодож байна. Тэгээд нэг үүг бодож байгаа юм шиг байна. Сапогоор стандарт таарчсан амбал банк хийж байгаа юм шиг байна. Тэгээд үүг бодож байгаа. А тэгээд яг яагаад хүмүүсээс хүмүүсээс бид өөрөөр бас ажиллаж байгаа юм. Өөрөөр бид ажиллаж байгаа. Ашигтай байсан тэгээд өөрөөр хийгээд би яг арсан чи дүү дүү шоу авсан биш харин
Тэгээд энэ ороод шоу хийх үүдрээсээ зүгээр шалгах. Энэ бүрдүүлээс сурцсан. Тэгээд бид яг юм сэтгэхгүй, бид сэтгэхгүй яасан гэдэг байна. Тэгээд энэ юм уу гэдэг. Яа, сурах шүү дээ. Тэгээд манайх харин таагүй уран татаад байгаа. Тэгээд бид хурсээ зүгээр юм ажиллах. Бид бүгдээ юм уу гэх юм. Тэгээд гол шоу бол ингээд та чадах тоо өөрөө зөвхөн чадах тоо ч гэдэг юм. Тэгэхээр байх хэрэгтэй. Тэгэхээр би түрүү хэлжсэн сэтгэл тэр та гадаагүй юм. Яг хичээгээд ажиллах хэрэгтэй гэж юм. Хаан ч гэсэн явдаг. Тэр юм гэх юм нэг нэг таньдаг. Америкт монголчуудын хөдөлмөрийн яамгаас мэдэрчилж байна. Энэхүү арга хэмжээ маань гол зорилго нь Монголоос гадаадд сурж байгаа оюутан залуусаад Монголын ажлын байрны мэдээллийг өгөх зорилгоор инкубатор болж өгөх зорилгоор анх Чикагоод нь 2014 онд зохион байгуулагдсан. Энэ жил ингээд Лос Анжелес хотноо 5 дахь удаагаа зохион байгуулагдчих байна. Өмнө жилүүдэд Сиэтл, Вашингтон ДС, Сан Франциско гэсэн хотуудад зохион байгуулагдчих ирсэн. Өнөөдөр манай арга хэмжээд 120-д гаруй оюутан залуусууд ирж оролцсон байна. Маш олон нээлттэй хилцүүлгүүд ажлын гараагаа хэрхэн эхлэх вэ? Америкт болон Монголд ямар ажлын гараанууд байна? Тэрийг манай залуучууд энэ боломжуудыг ашиглаад өөрсдийнхөө ямар чадвар дээр хөгжүүлэх үү гэдэг дээр манай хүндэт зочдод илтгэлүүдээ өгч байгаа. Тийм. За ингээд ерөнхийдөө бол манай байгууллаас MNG Summit болон Калифорнигийн оюутан залуусын байгууллагууд энэ арга хэмжээг Лос Анжелес зохион байгуулж байна. Монголоос ирсэн тусгай зочид маань Монголын залуучуудын холбоо болон нийслэлийн хөдөлмөр эрхлэх газар тийм ээ. За тэгээ эдгээр одоо байгууллагуудтай хамтран ажиллаад тэгээ ерөнхийдөө сүүлийн хэдэн жил яг ямархуу ололт амжилтуудаар тий таид одоо хамтарч ажилласан бэ? За ер нь бол 2014 онд хөдөлмөрийн яамнаас бид нартай маш нэгтгэл ажиллаж эхэлсэн. Ерөнхийдөө жил болгон төрийн байгууллагуудтай бид нэр хамтран ажилладаг, дэмжиж ажилладаг хоёр талдаа. За энэс бол сакугаас дэмжлэг өгөхөөс гадна ерөнхийдөө Монголд ямар ажлын байр хэрэгтэй байгаа нээлттэй байх ёстой тийм бидний дэмжих ажлаас болоод зөвлөмж маягаар нэлийн зөв оролцож байгаа. А тэгээд манай арга хэмжээнээс болоод 2 жилийн өмнөөс эхлээд бас төгс Америк сөгч байгаа оюутан залуучууд маань Америкт ямар ажлын боломжууд байна гэдгээс олоод Америк компаниуд маш ихээр оролцож байгаа. Ялангуяа технологийн компаниуд, IT компаниуд, Amazon, өнөөдөр Facebook-ийн ирсэн байна. Өнөөдөр маргааш жинхэнэ яг хөдөлмөрийн арга гэн болно. А тэн дээр Facebook-ийн манай Монгол хоёр инженерүүд ирээд мөн хүний Facebook-ийн хүний нөөцөөс хоёр ажилт мэрэгчлэнгүүд нэрээд Facebook-д ямар ажил боломжууд байгаа гэдэг дээр болно. А тэн дээр recruit хийх тийм А тэн дээр бол яаж интервью өгөхөө те өөрийнхөө түүх номцрыг яаж бичгөө ажлын ярилцлаганд яаж оролцох уу гэсэн тийм мэдээлүүдийг бид нэр бол сургалт семинаруудыг хийж байгаа. За тэгээ та бүгдийн зохион байгуулж байгаа энэ арга хэмжээ бол ялангуяа Америкт амьдарч байгаа те Америкт сурч байгаа оюутнуудад бол маш их өгөөчтэй. А тэдний бас хаана ямар зүй те одоо жишээ нь тусламж хэрэгтэй байна. Тэрэн дээр нь дэмжлэг өгөх маш чухал үйл ажиллагаа болж байна гэж дүгнэж байна. За тэгээ дэрнээс гадна түрүүн өөрөө хэллээ шүү дээ те Монголд юм уу Америкт те ажил олгогч гэж байна. За тэгээ ер нь бол Америкт ялангуяа сурч байгаа оюутнууд ер нь ямар мэргэжлэр сурвал эргээд Монголд очиход тийм ээ энэ хоёр орны хоорондын нэг юм нэг тийм одоо тий ялгаа байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг ямар боловсрол илүү Монголд очиод ажиллахад их төхөн байдсан болоо тийм нэг төрлөн зөв энэхүү арга хэмжээгээ зөвхөн боллоо ерөнхийдөө бол Монголд ямар үйл ажиллагаа зөв ерөнхийдөө бол оюутан залуучууд маань ихэвчлэн биднэрийн одоо яг сурж байгаа ажлууд нь болохоор ихэвчлэн инженерэр их олон залуучууд ирж байна. А бизнесэр их сурж байгаа оюутан залуучууд байна. А тэгэхээр болонгууд нь ерөнхийдөө бол Монголд бид нар аутрич хийхдээ ийм crew компаниуд руу аутрич хийдэг. А хурж зорж ажилладаг. А мөн энэ дээрээс олонгууд тэр болж байгаа газрынхаа онцлогийг нь хараад бид нар бас Америк компаниудаа урьдаг байгаа. А Сиэтлд болонгууд Dell, Amazon тэ
тех компаниудыг бид нэр яг авчраад ирж оролцуулсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө тэр компанид яаж дадлага хийж эхлэх үү гэдгээс мэдээлэл бас авч болно. Тэгээ зуны өвлийн хаврын амралтаараа бас хийх тийм боломжуудыг бас нээж байгаа. Монгол төрөл бүрийн л мэрэгчлэл болвол нь гоё мэрэгчлэл. Тэгэхээр болвол нь бүх төрлийн салбараас мэрэгсэн багс юу гэдгийг одоо инженер багс, математикч Монгол хэрэгтэй гэхээс илүү яг тэр хувь хүн маань яг юун сонирх чинь яг ямар салбарт амжилт гарах уу гэдг нь болвол тэр хувь хүний өөрийн сонголт байдаг учраас хэрэг мэрэгжилтэд их ойр дотн байдаг учраас тэр мэрэгжилд амжилт гаргадаг. Тэгэхээр болвол юу гэдгийг Монголд яг ийм мэрэгжилтэд хүмүүс хэрэгтэй байна гэдээ бүгднийг аваад тэх нь бас арай өөр харьцангуй бат. Тэгэхээр болвол бид нэрээ болвол юу гэдгийг Монголд ийм ажилчид байна хэрэгтэй байна та бүхэн энэ мэрэгчлээ сураа гэсэн тийм уриал бол бид нэр гаргадаг. Тэгэхээр өнөөдөр болвол маш тод жишээ Facebook Hollywood-д бид нэр Hollywood-ийн оронд ирцэн Los Angeles-д ирээд энэ арга хэмжээг хийж байгаа. Бидний хүндэт зочноор Давас өрөнгийн Ангараг ах маань оролцож байгаа. Ангараг ах маань Academy of Oscar-ийн team committee-ийн гишүүн болсон. Ерөнхийдөө болвол Монгол фильм кино урлаг Hollywood-д дэлхийн стандарт яаж нэвтрэх үү гэсэн тэр өөрийн хүсэл сонирхлоор ингэ явж байгаа. Яваад их хямжилтуудыг гаргаж байна. Өнөөдөр Сарул маань мэрэгчлийн нүүр бодогч юм уран бүтээгч болсон тийм. Тэр бол өөрийнхөө сонирхлоор ингэж бас олон дэлхийн стандартад гарч байна тийм. Тэгээ ерөнхийдөө өөрийнхөө сонирхлыг дагсан бол амжилт их ойрхон байдаг учраас залууч тэгээ ерөнхийдөө тийм мэрэгчлэр яг сураа гэсэн тийм юм дээр бол бид нэр миний хувийн зүгээс бол тийм ерөнхийдөө ойлголттой байдаг. Тийм. За юуны өмнө бас энэ өнөөдөр Америкт монголчуудын хөдөлмөрийн яармаг болж байна. Энэ арга хэмжээнд бас 5 дахь жилдээ зохион байгуулж байгаа 5 жилийн ойн болж байгаа юм байна. Тэгээс Америкт дээр тархан амьдарч байгаа оюутан залуучууд тэр дундаа одоо хөдөлмөрийн зах зээл дээр ажил олж байгаа, ажил эрхэлж байгаа, мөн аж ахуй нэгжүүд, ажиллагчдууд бас суулж байна. Энэ арга хэмжээг бас ингээд тасралтгүй 5 жил зохион байгуулсан нийт ажлынх нь одоо энэ зохион байгуулж байгаа нийт хамт олон бий бол одоо гүн талархал илэрхийлээ. А мөн одоо энд оролцож байгаа оюутан залуучууд эндээс бас нэлээд үр шимтэй бас мэдээллийг авч тэр дундаа ингээд бас нэг 2-3 өдөр бас ингээд найрсаг хамтын ажиллагаа хийж залуучууд хоорондоо танилцах ийм сайхан өдрүүдэг болж байна. Тэгээ энэ үйл ажиллагааг бол консулын газраас бид нар үргэлж дэмжиж ажилланаа. Мөн одоо Монголоос бас хөдөлмөрийн нийслэлийн өдрийн удирдлагууд бас ирсэн байна. Монголын залуучдын холбооны удирдлагууд ирсэн байна. Тэгээ энэ ер нь жилээс жил ер нь тийм өргөн цар хүрээтэй болж байгаа арга хэмжээ юм байна. Тэгээд энийг бас ерөнхий консулын төвчнээс бид нар бас дэмжих цааш цаашдаа ерөөсөө энийг өшөө илүү одоо бүр томоор харж хийх тэр тал дээр бас нэлээ ярьж ямар тийм санагдчихээн. Тэгээд нийт одоо энэ зохион байгуулж байгаа энэ оролцож байгаа мөн аж ахуй нэгжүүд оролцож байгаа бүх хүмүүст одоо гүн талархал илэрхийлээ. Тэгээд бүгд нь бас ажлын өндөр амжилт хүсье. Болж байгаа энэ Америк монголчуудын хөдөлмөрийн яармагт ингээд анх удаагаа оролцож байна. Тэгээд эндээс анх удаагаа оролцож байгаа өдөрний хувьд сэтгэл бол маш өндөр байна. Үнэхээр манай Монголын залуучууд, манай Монголын энэ ажил олгогчид бол үнэхээр бас бүх дэлхийн түвшинд бол маш сайн ажиллаж байгаа гэдэг нь бол гаргаж байна. Тэгээд энэ хүү арга хэмжээг зохион байгуулж байгаа, зохион байгуулсан, хаашаа зохион байгуулж ажиллаж байгаа энэ бүх хүмүүсүүд бол баяр үргэлж хэлье. Монгол хүн бол угаасаа өөрөө Монголын байлаг те. Тэгэхээр энэ том нийгэм, энэ том газар хурж ирээд мэдлэг боловсрал аваад ингээ явна гэдэг бол тэр хүний хувь хүнийх нь хувьд бол тэр бол маш том одоо тэр амжилт. Тэгээд энэ олсон тэр мэдлэг боловсралоо ингээ те их орондоо гаргаж та Монгол ус бол одоо тэр хөгжлийн шатанд явж байгаа бас нэг улс те. Тэгэхээр мэдээж энэ одоо энэ Хойд Америк шиг ингээ те хэдэн зуун жилийн түүхтэй улс орн биш манай Монгол ус одоо арчлагч дөнгөж тэгэн жил болж байна. А ингээд энэ хөгжлийн явц бол алдаа гоно энэ зөндөл юм болж байгаа гэдэл энэ бүгдийг те одоо манай энэ Монголын ирээдүй улс одоо Монголын баялаг те залгууд л энэ бүгдийг ингээд сайхан одоо юу гэдгийг одоо засаж залруулж авчих юм. Тэгэхээр сургал соёлоо төгсөөд их орондоо ирж ажиллах сэтгэлтэй. Тэгээ Монгол гэсэн энэ сайхан сэтгэлтэй битий алдаасаа айлгч үзчих шүү дээ. Тэгээ миний амжилтын гол үндэс бол би бол ерөөсөө итгэл тууштай хөдөлмөр гэж айлгдаг шүү дээ. Тэг сурсан өөрийнхөө яг сурч байгаа яг өөрийгөө яг чадна гэсэн зүйлтэй одоо үнэнчээр тэг итгэлтэй тэг хаашаа одоо урт хугацаанд ингэж өөртөө итгэл. А мэдээж энэ амжилт
гэдэг чинь тийм амрах хэрэггүй шүү дээ. Тэгэхээр энэ амжилттай байхын тулд өөр өөртөө итгэх гэдэг нь яаж өөртөө итгэх ёстой вэ? Өөртөө итгэхийн тулд өөр юу хийх ёстой вэ? Мэдээж энэ явцын дунд энэ чинь ингээд алдаа оноо, алдагдлыг зөндөөлөн гоо тэр болон цэцгэн санаагаа унтахгүй тийм маш их эрч хүчтэй. Тэгээд ерөөс үнс цан чанар өөртөө итгэл гэдэг би бол илүү боддоо шүү дээ. Тийм. Аа баярлалаа. Тэгээд өөрөө чи хамгийн сүүлд тий продюсер хийсэн Чингисийн хүүхдүүд энэ кино маш амжилттай явуулж байгаа талаараа бас үзэгчтэй дурдж болох юм тийм ээ. Чингисийн хүүхдүүд кино бол нийт бол 2 жилийн хугацаанд үзсэн. За Монгол улсыг дэлхийд суралцж чадсан одоо хамгийн том бүтээл болж чадчихаа. Маш олон улсын кино фестивалуудад Монгол улсаас суралцж чадчихсан. За мэдээж бол эдийн засгийн хувьд, бизнесийн хувьд ч гэсэн бол бас нэлээд амжилттай төсөл болж чадсан тийм. Тэгэхээр бидэрт бол бид нар өөрснөө бид сэтгүй зүв сонгоод сэтгүй зүв болоод явах юм бол бидэрт бол тийм бас дэлхий бол ойрхон байна гэдэг энэ одоо төр зураг бол Чингис хүүхдүүдээр сарагдсан. Тэгээд дасрамт ямар ч байсан Монгол улсынхаа тийм ээ нэр хүндийг өргөөд энэ өндөрт өргөөд амжилттай ажиллаж байгаа бас бусдад үлгэр дуурайл үзүүлээд энэ сайхан амжилттай ажиллаж байгаа өөрөө ч ажил үст сайн сайхны хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсэж сайн сайхны хүсэн юм аа. Бид нар Илэгийн Майус Илэ гэдэг organization MNG Summit-тэ хамтарч ажиллаад энэ хүү үйл аж 3 өдрийн карьер хөдөлмөрийн яармыг зохион байгуулж байна. Өнгөрсөн 8 сараас хойш эхэлж ажилласан. Тэгээд нэлээд олон сарын хүч хөдөлмөр сэтгэл зэрэг гарсны үрдүнд энэ хүү арга хэмжээ болж байгаа. Юунхидэ залуучуудыгаа олноор ихээр оролцоосаа гэж хүсэж байна. Дараа дараагийн жилүүдэд ч гэсэн энэ жил айгүй онцлог юм. 5 жилийнхэн ой болж байгаа. Энэ хөдөлмөрийн ярмгны. Тэгээд бид нэр 5 жилийн ойгоор нэмэгдэл одоо tour bus-тай урд нь хэзээ ч tour bus-тай байж байгаагүй. Анх удаа tour bus rent-лж авч тэгээд хүсэлж tour bus-тай аялал хотын аялал хийсэн. Энэ жил болохоор бид нэр host organization одоо энэ чинь хот болгоно нэгэл болол тэр хотынхоо залуучдын албатай моётын албатай хамтарч зохион байгуулсан шүү дээ. Энэ жил Лос Анжелест Майерси Илэтэй хамтарч зохион байгуулж байгаа. Тэгээд Image Summit-ийн багт нь бүрэлд ороод бид нэр одоо 32 гурулаа хамтарч ажиллаад энэ хүү арга хэмжээний арга гарч байна. Нэг онцлог нь бид нар Монгол багтай ажиллаж байсан. Монгол багтай ажиллаад энчээ урд нь ажиллаж агаад явсан хүмүүс тэгээ хамтарч ажилласан айгүй боломжийн дажгүй байгаа шүү. Тэгээд тэд нар юу холбогдтыг. Гэтээ яг урдны жилүүдэд бас нэлээд олон удаад нь ихэнхэн дандаа Америкийн компани ирж ажилладаг. Тэгэхээр илүүгээр илүү Монгол очиж ажилласан хүмүүсээс илүүдгээр энчээний үлдээд ажилд орсон тиймэр хүмүүсийг байдаг. Би бас туршлага хуримтлуулж байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд туршлага ер нь дийлэнхэн туршлага хуримтлуулаад тийм сургуулаа төгссөн 1-2 жил энэ туршлага хуримтлуулжаад тэгээд Монголд очиж ажиллана гэж нэлээд олон хүмүүс нь тийм зоригтой байдаг баг. За тэгээд юуны өмнө энэ хүү арга хэмжээг зохион байгуулалт гүн төсөлцөө үзүүлсэн спонсор компаниудаа Pyramid Granite, Friends of Mongolia, Burgel Corporate маш их баярлалаа гэж хэлмээр байна. Мөн Facebook-ээр донейшн өргөсөн монголчуудтай үнэхээр их баярлалаа. Та нарын одоо тийм тус тий сайхан сэтгэл үзэл шаардлагатай гэхшээ та тэр хүмүүсийн сэтгэлээсээ өгсөн энэ хандвийн үр дүнд бид нар ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж байгаа дахин дахин баярлалаа илэрхийлье. За манай бүгд нийслэлийн хөтөлбөр эхлэлтийн газар манайх энэ арга хэмжээнд бол үндсэндээ одоо 3 дахь удаага оролцож байна. 15 16 оноодод оролцоод 17 он завсарласан байсан. Энэ жилийн хувьд бол бид нар нэлээд өөрсдийнхөө үйл ажиллагаа илүү өнө залуучуудаа танилцуулсан байдалтай орцоо дээрээс мөн залуучуудынхаа айллах Монгол руугаа одоо бас ажил олгогч нартаа бас танилцуулах иймэрхүү одоо оюутан залуучууд маань Америкт байд юм байна. Ийм мэрэгчтэй залуучууд гэсэн юмнуудаа танилцуулах нэгэн зорилготой байгаа. Дээрээс нь манайх бол нөө ерөнхийдөө Улаанбаатарт анх удаа хөдөлмөр эрхлэлийн дэмжих төвийг байгуулсан. Энийхээ танилцуулгыг бол бид өнөөдөр маргаашийн хуваарьт танилцуулга хийгдэн. Тэгээд залуучуудынхаа бид бас Монгол улстай очиж ажиллах хүсэл сонирхолтой залуучуудын бүртгэлийг хийж ажил олгогч нарт танилцуулах их мэд арга хэмжээнүүд ирдэг. Энэ арга хэмжээ бол миний хувьд бол энэ одоо 5 дахь жилдээ гэж сонссон. Миний хувьд бол өөрийн хувьд бол анх удаа. Цаашд энэ арга хэмжээ бол олон жил ингээд сайхан үргэлжлээд бас энэ их сайхан гүүр болж байна. Одоо Америк нэгдсэн улсад боловсрол эзэмшээд
ажиллаж амьдраад дээрээс нь амьдралын туршлага хөдөлсөн залуучууд нь Монгол улстай очиод ажиллах. Тэр талаас нь бидний зүгээс бас энэ залуучуудад ажлын байрны зуршлах, ажил олгогч нартаа уулзуулж очруулах энэ бүгдийг хийхэд бол одоо таатай байх болно. Энэ арга хэмжээ цаашдаа олон үргэлжилж олон залуучуудаас залуучуудаа хэрэгтэй, их хурамтай хэрэгтэй юм байгаасаа гэж үзэж байна. За тэгээ Монголын засгийн газраас тэгээд Монголын хөтөлбөрийн яамнаас тийм ээ бас гадаад амьдарч байгаа монголчуудаа дэмжиж бас тэднийг алдчихгүй тулж тийм үү буцаад тэдний олсон мэдлэг боловсролыг нь буцаад их орондоо одоо буцааж авчрах энэ одоо үйлдэл одоо бол ер нь хувь иргэн хүн болгоно л бараг л бас үдэд санаа завддаг болсон ийм үе болсон байгаа. За тэгээд ер нь буцаад Монгол залуус маань тийм ээ буцаж боловсрол эзэмшчихэд буцаад Монголд орчиход тэднийг юу өгч байна вэ одоо өнөөдрийн байдлаар? За одоо яг юу өгч байна гэхээр их сони асуулт байна. Одоо өнгөрсөн 1-3 сарын хугацаанд бид нар хөдөлмөрийн дэмжих төвөрөө дамжуулаад 1000 гаруй ажлын байрны захиалга аваад тэр нь юу гэхээр яг ажил олгогч өөрөө ирээд. Яг одоо ингээд шинэ Новотел Францын зочдын сүлжээ ирлээ. Номон ажиллаа. Юу ажиллаа манатаас гов компани ажиллаа. Барилгын компанид удирдлагын чанартаа одоо барилгын компаниуд эхэлж байна. Одоо удахгүй биднийг очих үед МСС эхэлж явах хэвээр. Ингээ хара ажлын байр бол зөндөө байна. Монголд одоо бид нар ч нэг 1000 гаруй ажлын байр, ажил олгогчийн захиалгын чинь бид нар 600-аас хүн зуучилж байгаа байхгүй. Тэр асуудал юунд вэ гэхээр ерөөсөө нөгөө ажил олгогчийн шаардлаганд нөгөө тэнцэхгүй асуудал байгаад байна. Гол юм. Тэгээ энэ хүний хань аливаа юм хандлага ба шүү дээ. Энэ маш чухал байгаа юм. За хит өндөр цалин тэр бол одоо Монголд бас яг үндэ бол зарим том компаниудад бол боломж бий. А зүгээр одоо дундаж компаниудад бол одоо бас цалин бол тэр бол өндөр биш. Тэр аливаа юм нэгд их орон бид нар чинь Монгол хүмүүс л юм чинь улс орноо хөгжүүлэхин төлөө бол одоо өөрсдийн мэдж олсон, сурсан эрдэм эндээ туршлага хуримтлуулсан бол ямар нэгэн зүйлээр би одоо очиосоо л гэж хүсдэг. Яг тэгэлэр өнөөдөр бид нар энэ цаахан байгаад ажиллаж амьдарч бол гэтэл хүний нас өрөө явна шүү дээ. Залуучууд маань ажлын туршлагаа хөрвүүлсэн бол эртээч очоод өөрийн байр суурьтай байхгүй бол нилээ ингээд одоо найз нөхдөд бидний ч гэсэн найз нөхдөд ингээд явж байгаа 40 гараад юм уу 30-аас хойш нилээ оройтод ирэхээр Монгол жаа хэцүү болчиход байгаа. Ингээд нөгөө өөрийн гэсэн байр суурь болоод хүрээлл ингээд байхгүй учраас бах бүрх юм баг нойлос эхлэх болчтой. Тэгэхээр ийм болохоор би залуучуудаа бас эрт ирээсээ туршлага яасан бол эрт ирээд өнөөдрийн сайхнаас бол ирээдүйн сайхнаа бүтээхин төлөө ирээсэй л гэх тийм гэж бодчих. Тэгээ ямар та ч гэсэн бас хоёр орны гүр болон тийм ээ ажиллаж байгаа бас монголчууда гэсэн тийм сэтгэлтэй та бүхний хийж байгаа үйл одоо ажиллагаанд амжилт хүсье. Бас тэгээд ирээдүйн Монголыг хөгжүүлэх маш олон сэхэтэн босч Монголд очих болтугай гэж бас ирэв. Та ирэл байцгаар баярлалаа. Мөн Лантун дахь төрийн бас байгууллагын залуучууд Америкийг тойрон аялж буй зорилгоо танилцуулан эдчидийн орон төслийнхаа тухай танилцуулсан бөгөөд хүчирхийллийн эсрэг залуусыг нэгтгэхийг уриалan мөн өөрсдийн хийж бүтээсэн байгууллагын тухай сайхан мэдээг хурсан голондоо хүргэлээ. Лантун дахь танилцуулга дээр үндэслэн оюутны 3 баг дунд буухай тэмцээн зохиогдсон маш сонирхолтой боллоо. Лантун дахь байгууллагын гишүүд буухай тэмцээний шүүгчдээр ажиллаж шалгарсан багтай цаашид төсөл дээр хамтран ажиллах саналтай байлаа. Багууд Лантун дахь байгууллагын үйл ажиллагааг цаашид хэрхэн боловсронгүй болгох, хөрөнгөний их усрыг хэрхэн бий болгох тал дээр өөрсдийн бодож олсон судалгаагаа танилцуулан зөвлөмж саналаа дэвшүүлэн Лантун дахь байгууллагад танилцууллаа. Оюутнуудын сэтгэн бодох чадвар, багаар хамтран ажиллах арга барил, мэдээллийн болон гаргалгааг хэрхэн бодит болгох тал дээр дэвшүүлж байгаа саналуд нь эмх зэгцтэй, үр ашигтай байж болох сонирхолтой судалгаанууд байлаа. Сэтгэл хангалттай ном юу гэсэн юм бэ? Эцэг эхнэрээ сайн уу? Зөв тэгэхээр маш сайн өдөр байна. Бас би их том ад авчихнаа гэж бодчих юм бид бас. Аа бид зөв чамаа бид бас мандалт таарч уу гэж олдоор хэлж байгаа юм би бас. Бид ч оролцож тав гэж бодлоо. Аа сайн сайн зүйлсээ болт боломж олгож байгаа бол маш их хатагтай үйлс явж байгаа. Монголоос дөрвөлээ гарсан. Миний санаж байгаа Сэргийн Баяр гэдэгч гарсан санагдаж байна. Өнөөдөр одоо хоног хугацаа юу болоод байгаа. Хөрөнгө бас хідэн хідгээж гисэн сай.
мэдхгүй байгаа. Тэгэхээр яг талаас дан машинаар явсаар тэр чигээрээ шигтэн хийсэн юм шиг байна. Яг юм байна. Бидний уртцсан ерөнхийдөө туулж байгаа. Хамгийн гол чиглэл нь бол заавал Монгол улс байгаа. Бидний дээд улс бүхдөд илүү боломж өгч өгөх ийм зорилгоор явж байгаа. Монголоос төрүүлээ. Америк улсаараа 7 10 мөнгөсөөр явж байгаа. За тэгэхээр би нэг юм айдаг эсвэл ялцсан битсэн юм байна тийм ээ. Би өөрөө товчхон танилцуулъя. Тэгээд ган жагсан. Тэгээд барин 15 орчим насндаа би гадаад руу явах шийдвэр гаргаад цохон сонсон сургууль явж исэн. Тэгээд дараа нь Бээжин хотод бол яг 5 жил суралцж байгаа. Бизнесийн үйлдвэрлэх батлаа өдөрсөн. Сүүлд бас Шанхай хотод тухайн жилд жил орчим амьдарч бас бизнес болж хийжсэн. Ерөнхийдөө энэ амжилтаас багас авал гадарлаа. Тэгээд яг миний үндсэн ажил бол уу сангийн дохиогийн төвөөс байгуулагдсан. Одоо үсгийн санаач тэргүүн гэж 6 жил үед дэвтгийн ямар нэгэн цалинд үс байх түгээр яг үүнтэй ажиллаж байгаа. Одоо нийгмийн төлөө хөгжлийн эсрэг үйлсээр байгаа. Бас амжилтын тодорхой хэсэг үүс 6 жилийг бол зарцуулсан байна. Тэгээд явж байгаа. Байгаль хувийн одоо би кофе бас их тоочтой. Кофений хобби болоос Монголд бас бизнес хийдэг. Тэгэхээр би бол боддог хүн амьдралд ороод ирэхдээ ямар нэгэн утга учиртай, ямар нэгэн одоо хэн нэгнээ сайн аав маань, хэн нэгнээ сайн ээж, эсвэл ямар нэгэн зүйлийг хийх гэж, хэн нэгэн ямар нэгэн зүйлийг өгөх гэж, эсвэл тэр ямар нэгэн зүйлийг үлдээх гэж тэрийг ороод ирдэг байх юм шиг байна. Тийм учраас бид түрүүгээр одоо өөрсдөө янз бүрийн бизнесийн хэмнэл хэлбэрээр зүтгэдэг. Тэгтэл миний хувьд бол одоо надад нэг тийм дуудлага гэдэг ч юм уу тийм нэг өдөрт хүүл явц тохиолдсон зүйл байдаг. Тэгэхээр би ялангуяа хүний найман гэдэг зүйлтэй холбоотой. Тэгээд тэр үед бол би хүний найман гэдэг зүйлийг өөрөө ааж мэддэггүй байсан. Тэгээд яг нэг өдөр ажиллаад байгаа билүүгээ явж байгаатай болохоор яг нэг ийм миний авсан зур гэдэг ийм зүйлийг бол олж хараад яагаад таарах юм гэж зөксөж байгаа юм бэ? Нэг хүл юм байна уу? Яг хүний найман гэдэг зүйлийг бариад зөксөж сууж байгаа юм бэ гэдэг асуултыг бол өөрөөс асуусан. Тэр магадгүй өнөөдөр би яагаад ингэ зогсож байгаа вэ гэдэг зүйлийг бүх зүйлийг хэлэл болно гэж би бол боддог. Тэгээд яг тэр үед магадгүй надад нэг нууц гарсна. Чи өнөөдөр яг нэг ийм зүйл төр чи өөрчлөлт хийхэд тэ чиний хэрэгцээ байна гэсэн юм байсан болов уу гэж би зүгээр боддгийг. Тэгээд өнөөдөр би нэг айхтар бас дэлгэрүүлж ярихгүй. Өнөөдөр миний ярих гэж бол хоёр зүйл байгаа. Нэг нь бол одоо олон нийтийн нөлөөллийн ажлыг хэрхэн одоо үр дүндээ хийхэд ер нь залхуушд бид нэг нэг бодлогын өөрчлөлт болоод нэг нэг хэлбэр байгаа зүйлийн эсрэг олноро нэгвэл яаж бодлогын өөрчлөлт болох хүч бидэнд байгаа байх гэдэг нь үдэнэ гэдэг кампанийг дамжуулж ярина. Өөрөөр хэлбэл эд шинийн орн гэдэг нь зэрэг сонссон байна тийм үү? Бүгд хамгаалж хүчлийн сайхан төвөгтэй болоод босчихсон. Сайхан бидний мөрөөлж исэн зүйл нь өнөөдөр бас чадлаа бүгдийн амьдралыг наваа ингээд явж байгаа шийдэлгүйс хугаад байгаа бид шийдэлтэй болчихсон. Одоо бид цаашдаа илүү мундаг байх ёстой гэж зүйл яриад явж байгаа. Өөрчлөлтийн тул одоо бидний үгдгийн зүгээр л төрийн төлөө хотон болж байгаа. Энэ надад ямар хамаа болж байгаа юм бэ? Тэр зорбоо бидний залуу ихэд сууж ахтал энийг бурааг бол өнөөдрийн өөрчлөлт хийх үгүй юу гэдэг бол нэг бол хизээ юм биш шүү дээ асуу. Тэгэхээр зорбоонд юм айхтар том аяртай гэхээсээ илүү зөвхөн иргэнийхээ үүргийг биелүүлэхэд өнөөдөр хангалттай байна. Шудраг бус зүйлийг бид нэр харах юм бол зүгээр л энэ муу амьдралыг хилчихэд энэ өөр өөрчлөлт биш. Ийм юм байна. Тэгтэл хамгийн том зүйл бид хийхдэггүй. Буруу юм хараалаад тэгэл би болцоо байх. Тэгэл ингээд юусэн би хоош нь тавьчих. Энэ өөрөө бидний дунд хасууд юм байна. Тэгэхээр ямар ч байсан тэгвэл ялалт ирсэн гэх юм те нэг журмын өөрчлөлтийг бид нар хийж болж байгаа юм шиг. Ерөнхийдөө дараа яг энэ бүх дээлмүүд бид хийж болох юм байна гэдэг юм. Эхлээд бол тавьчих. Тэгээд бүгдээр найж. Тэгээд за за хогц юм л гэдэг. Тэгээд тэнд байсан бүх шаардж яах гэж хэлсэн. Одоо яг та нарын үеийн гаргаж байхдаа Монголд сайн дур юм байдаг л юм аа. 400 га залж. Тэр үед бол 70 га залж болсон. Тэгээд баг хогийн зэрэг шаардж ирж дараа нь боломжтой бүх хүмүүс ингэ 1 км гаргаж байсан сервисээ. Тэгчээд маргааш нь ингэ дэжсэн чинь ямар сондгоо дөрөөс ингэ залгаад за одоо ингэ хэнд 12 цагаас дэдал шүүх. Юу бидээ аа дэсгүүс эсвэл хамгийн зүйлс. Үнд зөвхөн хэндээ бидэд эргэн хэлнэ.
Гүй үстэй. Тэгээ хаач тийм медаль зөвгөө дээ. Тэгээ. Тэгээ өнгийн болон өнөөдөр залууш бодтой болсгийн тийм үйлшил хэрэгтэй. Нэр алдар медаль биш л дээ. Тэгээд энэ яг үгүй. За. Үнч надад бүгд яваад байна шүү дээ. Аа. За, тэгэхээр. Тэгээд. Яс тест смарт юу вэ? Бид тэр хамгийн өдөр нэг жоохон нүүрс хүнээс хандвар олоод тэгээд өтлийн цэвэрээр очиж жоохон нүүрс нэг жоохон цэвэр дээр солимоор байна. Тэгээд цэвэр дээр солиж дараа бетон зураг үүсгэж очиж жоохон цэвэр нэг бетон зураг дээр солиж тэр бид бетон зургийн хандвар хамгийн анхаарал. Тэгээд ерөөсөө фундаментыг зүтгэл хийсэн. Тэгээд ерөөсөө энд бол ерөөсөө манай энэ залуучууд бол ямар ч хэмж тайлаа өглөөс өрөөлт бүгдээр зүтгэдэг. Үнэхээр бас их хөдөлгөн ийм нэг 100 болж өнгөрсөн. Тэгээд яг нэг давхар байшин байгаа үдчих. Энд чинь бол одоо дараа нь хоёр давхар болж байгаа юм гээд нүдэн дээр болох чинь явагдаж байна. Хамгийн анхны хандлууд бол бас гоё хандлууд байна. Одоо энэ BCI-ийн зургийг томоогоор гэдэгтэй зургийг бүгд. Тэгэхэд 20 ширхэг зураг ичэндээ орно дараа зөвлөлт зураг. Нэг ширхэг болгоо 50,000 төгрөгөөр орчуулын эмчтэй бас шинжтэйгээр зарсаа. Тэгээд 1 сая төгрөгийг бэлдээ авчирч хандж ирсэн чинь. Тэгээд ямар олон нэг бичих хэрэгтэй болж байна те. Ясан мондгийн би хүмүүс. Тэгээд би тэр хамгийн энэ зургийг бол би зараагүй. Заавал хүмүүсийн хамгаалалтын өрөөнд нэг өлгөөрэй гэж. Яагаад гэж хэлсэн чинь үнэн хүмүүсийг хамгаалах ёстой гэж надад тайлбарлаж байна. Монголчууд маань нэг үнэг хайчлаад те. Үнэхээр одоо нэг гингээ байдаг. Тэгээд өсвөр энэ хүмүүс чинь өөрөө фэйсбүүкээс олж харж байгаа. Ингээ явж байгаа бол тэгэхээр тэрүүгээр зөв урам хамгаал зүтгээс хэлсэн. Тэгээд барилгын компаниуд маань зүгээр байгаагүй ирээд Ахнаг гэсэн хотгол юм аа. Өөр юм чинь ямар ч усгаагаад байна гэж 75 мөнгөс юм шүү. Усгаа гэж үгүй юм. Тэгээд энэ зүйл өөрөнд нь хамгийн сайн сайхан зүйлийг авчирдаг. Тэгээд манайхан ч одоо ингэж өглөө ичэд явдаг яваад баахан тамтуу гэдэг юм ээж гэж. Хамс чи юу гэж оо бид нэр ингэж хайсан ойлгож байгаа өөрсдөө өрөөд нь шүү. Ажиллаа хань хийж өөж шүү. Санаа бид яг гарч ирсэн жоо гэж хэлсэн. Оо заа заа. Тэгээд яг оо бид чинь бас авах дээрээсээ тэгвэл хай чи хаал уу гэдэг замда өрсөсөөс авчихв. Тэгээд бид нэг тийм 80 хүн чинь танаа чадахгүй. Тэгэл хай энэ баштай цай гэдэг хэлсэн. Тогоод өөр утгаж байгаа л тэгэл нэг хүнд бол дээд нь хоёр баштай тал 50 цаасаа юм талаар л зүтээс орчиж байгаа. Тэрийг цохиж өчл тэгэл хэвчээ шүүн хүртэл ингэж ажилла. Би бол үнэхээр янз бүрийн фэйсбүүкээр ингэж Монголын залуучууд шоуд хайрт би бол ерөөсөөс хаал нэг яг тийм хитэн зур 1900 зурлаа би хитэн зур юм залгаж өгдөө өдөр бол ажиллаж байгаа. Би зүгээр л надад дээш хийгээд байгаа. Бид нэг жоохон хар бараа юм нэг ийм жижиг зүйлийг л тэмээж хийгээ болгож манай хэрэг мэдээллийн шиг үү те фэйсбүүкийн шиг үү хүмүүст ойлгох болохоос Монгол бас сайн сайн юм үнэхээр болж байна. Гэрлээ ирээдүйдээ их байна. Зүгээр тэр бидний баг сонсож байна. Түүнээс биш тийм энэ залгаж өгдөө үнэхээр бас энэ нэгжтэй орныг психологи зүрхс ингээд олон юм аа юмсан. Бидрэ өнөөдөр дөрүүлээ гэж байгаа ч гэсэн өнөөдөр 400 хүнийг төлөөлж тэднийхээ итгэл найдварыг бол авч энэ өнөөдөр явж байгаа. 6 сарын нэгэн дэс ингээд байцаа тусаг бол хүүхдийн баяр 4500 хүүхдүүд бас ирсэн. Тэгээд бидний үлдчихээр за арайч бас багийн цэг дээр багтахгүй бол бид 2 хоногийн цэг яваад орсоч шүн болж ирсэн. Тэгэхэд ингээд гарчийн зүгээр хавхаж байгаа хүүхдүүдтэй бол 6 сарын нэгний шүн бол таалцсан. Тэгэхэд одоо тэгэхээр нэг газар хүүхдүүд яасан бэ баярлж дээ. Нөгөө нэг газар хүүхдүүд бид наалах аяг оолны төлөө хол ухаал гарч идэх зүйл хэрэгжүүлсэн. Тэгээд яг нь энэ бол нэг л бид нэр өөрчлөж явж байгаа. Тэгээд Facebook-ийн газар шигтэй юм байна. Тэгэхээр аа бол скиц зураг бүр өөрөөр хэлбэл санаа. Одоо бол энэ санг гоё болсон гэдэг. 6 сарын хугацаанд бол энэ өөрчлөлт болоо. Тэгэхээр чөтний дээр яаж нэг ихээр хүчтэй байдаг хүн бол 10,000 төгрөг байгаад зүтгэхэд бид юу өөрчилж чаддаг гэдэг бол үнэхээр юмсан. Нээлт болоод яг нь нөгөө тэр үед бас юу хийдэг нэг
тийм жолон гээд зүйл. Нэг жолон нэг 10-аад дараад очиод улаан дууц ажиллаад нээжсэн. Би тийм ойл баригдаад. Тэгээд тийм нэг онцтой ичтэй одтой болохоор бид ямар нэг дараа маартай тийм юм байгаа юм зүгээр бүхдүүдэд зориулж ирсэн чинь өөрсдөө гоё ажиллаж байгаа. Та нарсан хамгийн гоё хэвцэн өмсөд гэж байна. Яг энэ бас нэг тэр бүхэн 100 сая төгрөгийн дэвтэн даваалт байгаа шүү. Яг бүхдүүдийг зөвсөж байгаа. Тэгээд бүхдүүдээ тууц ажиллаж нээжсэн тийм хүүхдүүд бас одоо яг л тийм нэг нэг тоглоал байжсэн хүүхдүүд өнөөдөр бол одоо ингээд цэвэр мод ийм гоё юм тийм чинь хүүхдүүд ямар ч нэг бол хими ямар нэг бодисгүй мод тоглоом гэж юм бол тэр хүүхдүүд төдийлө олтгүйлах байх тийм баг тоглоал байдаг юм шиг тоглоом дээр өнөөдөр бас ингээд тоглоом за ингээд цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд бол багтаа энэ Монголд юм бүр яг өөрсдийн өндөртэй одоо яг л ямар цэцэрлэг хүүхдүүд ямар байдаг тийм юм шиг за бид нар бид ч Монгол хүний бэлтгэстэй хичнээн сайн боловсралтай байж болно гэхдээ тэр хүн ядчих л одоо Монгол хүүхдүүд бол нэг гэр гэж мэдэнтэй энэ үнтэй таалагтай яаж гэр барьд Монгол ах уу юу байдаг цагаансаа наад ямар очтой Монгол бичгээрээ ядчих гэдэг тодорхой хэмжээнд бичлэг юм байсан тийм ч бид Монгол сургал гэж байсан юм бол их зүгээр гэр ихээр нэлээ олон хүүхдүүд орчихсон. Тэгээ эндээ бол хүүхдүүд бас Монгол уламжлалтай хичээл заад миний өөрөө бас гоё багштай ингээ шагаан хатаа өнсөн тоглоом энэ бол бас нэг хүүхдийн талаар өөрчлөлт авчирч байгаа юм бас нэлээ хийгдэж байгаа. За саксны галт бай бол тэг чи одоо лиг гэдэг бол юм шиг. Тэгээ аа гэж юм байгаад би нэг юм санаа ганц хэлцээ зогцсон байсан шиг. Бид хүүхдүүд ингээ тоглоом байна. Бид чи өөрсдөө нэг гэр барьад амьдраад одоо манай цанаач хийдэг. Тэг бүтээр ингээ нэг амжигсаас болж байгаа. Бар лиг төшхгүй одоо бид яриад авш. За одоо та нар бол нэг энэ ичиг юм ийц амарал одоо энэ саксны хашиг гэдэг байвал одоо хамгаалж хайрласан. Бага хачирчээ орой нэгээ сууж ирсэн чинь гэрэл муутай. Хоёр бүгд төр бол нэг хоёр бүрлцээд байхгүй. Ингээ яваад ирсэн чинь яхаа хоёр бүгд. Тэгээ бүр ингээ орж чинь хоёр ч одоо энэ шиг нэр харин юу гэж байна. А битүү хамгаалж. Анчи. Гүй. Хоёр бас арайч байх гэж маань гэдэг үү. Зүгээр харьч юм биш чи. Бэ дараагийн ээж аваад нэгээс гарчих. Багаан дээр нэг юм тоочтой. Тэгээ хаа зүгээр. Шинэ орой бас ичид байгаа юм байна. Сайн гоё гэрэл гээтэй. Гэр бол бас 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 яг бич шидийн юм шиг бол орчин бүрцэл. Хамгийн гол нь бүгд оолч хэрэг өгөхгүй шүү дээ. Тэр болгоон нь бид өөрөөр бол хийсэн учраас бид өөрсдийн хөтөлбөрийг бас сайн явуулдаг. Одоо энэ номын санд гэтэл одоо 6000 төгрөгийн фондтэй 40 хүн яг маань ном шиг ийм сайн тань тэгээд хүүхдүүд бол очиод зөвхөн одоо тэр ойл аваад хэлэхгүй халаас хүүхдүүд ирээд одоо ном уншдаг. За тэгээд одоо бич хийх гэхээр бас ийм гоё гүүр мөр цайз байс шиг бол бас хийх гэж байгуулмжийг бол оролцсон. За тэгээд одоо бол хүүхдүүд маань хамгийн гол бүрд нь гарцсан. Тэгээд байшин барьж байгаа бол хүүхдүүдийн оюун бодолд бид нар тэр гэрлийгээг өчсөх гэж явсан учраас өнөөдөр бол бас нэг 60 гаруй хүүхдийн амьдралыг бас 2500 орчим хүүхдийн дунд бол нөлөөллийг үзүүлээд аюул шиг бол бас гэрэл хийгээ асаагаад явж байгаа. За манай шиг бид тэгэхээр дахиад явуулж. За ер нь бидний энэ манай хүмүүс цаг сануулж байна. За би нэг удахгүй 5 минутанд бол яриагаас дуусгав. За тэгээд ганц хоёр бас бидээс харуулъя. Хүүхдүүд бол тэр өөрчлөлт бол хурдан гарч ирдэг л юм одоо. Тэгсэн дижитал дэвтэр гэж нэг айдар юм байна. Хоёр хүүхдээ сахишгүй байгаа юм байна. Хоол ингээд бүх хүснээ насгаар ингээд үүндээ тийм тарэнд хоёроос ерөөсөөр тэр өөрчлөлт бол бас их хурдан ирдэг. Жог хүүхдээ таамаас монголоо санддаг бид цас орсон үед нэг жилийн өмнө цас усны орж орон битгий шиг гоё байдаг. Заримдаа салхи бутаны эсрэг тэмцэхээр улаан бодсоч яг гоё болдоо. Ямар ч юм уу бутан бутаа гоо. Өвөлдөө бол бас нэг өөр юм бүх юм. Нийтдээ бол яг тэр бүм 21 сая төгрөгийн бүтээн байгуулалтыг бид нэр хийж дуусгасан гэдэг 6 сар болсон. Зах зээлийн үнээр бодвол 2 тэр бүм ч юм уу гэдэж шиг явж байна. Бид ч одоо маш үнэтэй ажиллах дандаа би баг тэр нэг бол тэр хүмүүсийн амьдрын зардал гэдэг. Тэр гадаад төлөвч байгаа монголчууд маань 182 сая төгрөгийг бол ингээс одоо арга хэмжээний цифр байгуулалт хандвар бас уулсан байна. Одоо 8 сая зүйлээ болчтой хандвар нэлээд хэрэгцээтэй өрсөн. Ахын нэг хоёр төрлийн уулзаж ясаад аваад байгаа. Утсын бичсэн байх гэдэг үг. Тэгэхээр бүгд одоо бабаар гасаж байгаа.
хоёр төлгөө байна. Энийг одоо апаа авахстай. Танхаараа чи төлгөө байна. Би бүгдийн төлөө байна. Тэгээд нэг малчаа явуулсан. Тэгвэл хүмүүсийн нэг үнэн шиг өөрөө байна шүү дээ. Ерөөсөө яг манай монголчуудын дээр бас мянган мянган төлгөө нийтүүлж босгосон ийм одоо бүтээм байгуулалтаа энэ бол бидний чадвар төхөө гэдэг юмс байгуулагч юм уу? Хэд нэг дийс ажил биш. Бидний дижитал хамгийн бас алчтай аудитын компаниар бүх өөрсдийнхөө нэг санхүүгийн тооцоонд нэг аудитын компаниас оруулж байгаа. Бас энэ нэлээ хичээж хичээлтэй гарч байгаа Монгол анхаарал төрийн бас байгуулалт байгаа гэж. Сүүлд нь бол нэг том бизнес хэмжээний төсөлтэй харагдвал энэ санхүүгийн сэглэг гэдэг нь өөрөөр хэлбэл олон хүний хандлага байдаг процесс. Энийг бид бас зөв зөвшөөрлөө одоо тайлгаж явахстай байх бол энэ 98% хөрчилтэй гэдэг нь газар бол тэгээ яг гоцтон ингээд хэлэхэд одоо та нар ч гэсэн ингээд зөндөө хэсэг сайн зөрөөд хийх гээд явж байгаа олон сайн мэрэгчл сонгоод ингээд явж байгаа хамгийн гол нэг зүйл нь бол хүн өөрөө мөрөлдөлтөй байгаад тэр мөрөлдөлтөө би нэг хийж чадна гэдэгтээ бүр хийхтэй юм шиг шамгуу итгэх өөрөө мөрөлдөлтөө үнэн ч итгэх гэдэг зүйл хамгийн чухал юм шүү. Бид нар ингээд нэг хийх шиг хүмүүсээ хийжсэн үг юм. Та нар яасан хийхтэй юм шиг ямар ч нэг хүмүүртлөө юм хийх гэдэг те яасан өөртөө итгэлтэй юм гэж хэлсэн. Өнөөдөр нэг жилийн дараа бид нар бас тэр үг хэрхэн хийж чадхаа. Тэгэхээр өнөөдөр чи өөртөө өөртөө итгэх юм бол чи яаж өөрчлөлт авчих вэ гэдэг. Тэгээд бид нэг юм хийж байгаа гэдэг нь бодоо яваад байгаа. Бас хөөр итгэвэ гэж явжсэн бол хэн тийм үг итгэх гэдэг юм бэ? Тэгэхээр бүр анх энэ чиндээ ороод санаа гарсан үед бид нар бас Америкт ирээд миний усны цаарч гэдэг зүйл аль хэдийн санаа зовж байгаа юм. Энэ бол бараг байшин барьцсан үеийн санаа зовж байгаа. Тэгэхээр өнөөдөр чи өөртөө итгэх гэж хамаа 4 удаа чи 4 удаа асуу юм арай их юм. Дахиад энэ чи илүү үгүй чамаг 10 удаа. Дахиад энэ чи нэг удаа босгосон үед 20 удаа. Хоёр дахь байшлагаа болсон үед 2000 мөнгө шүү дээ. Тэгэхээр хамгийн анхны тэр хэлтэрээс өөрөө хураагаад хийчихгүй байсан. Тэр гоё нэгжсэн бол би ийм зүйл хийх хэрэгтэй гэж өөрөө бас гордж шүү дээ. Тэр мэдээс тэр ингэ тааж байгаа. Чиж бүтэхгүй дээ гэж хэлтэл. Энд дээр л та нарыг нэг давж тэр хийц бүтгэсэн байхдаа бол цаавал юм. А бүтгэл бүтгэх гэдэг дээр энэ бол таны өөрсдөө чинь сонголт юм. Яг бүтгэж байгаа гэдгийн үгэнд бид нэр тэр өөрөө хүсэл мөрөд хин нэг нэр зүгээр л сануулж өгдөг. Бидний урмыг хөдлөх бас олон дан шиг. Энийг бид нэр авч гарч чадсны дараа бол эхлээд тавиу гэдэг шиг бидний тэр хийсэн зүйл заавал хамгийн гол юм гэж чаддаг. Тийм учраас энэ дээр бас таны дээр өөрсдийнхөө хөдөлгөөнд та зорж байгаа зүйл тэгэхээр гэж бид өөрөөс магаар бид нар бас нэг чиглэлээр анхны энэ том гэрэлийн системийг тэгэхээр бас том жилийн дотор маш хаач утсан одоо маш сайн хөгжүүлэлт ажилд хөдөлгөөн хэвчлэн дараа Монгол Улсын 21-р аймаг бүсийн хүч хилдэг үү гэсэн юм. Би Америкт Вашингтон ДС-ийн хотод амьдардаг. Энд миний явж байгаа яг одоо эхэлж байгаа юм болохоор би Лантун дохио төрийн бус байгууллагын хүч хил хүний 8-ны эсрэг ажилладаг. Лантун дохио төрийн бус байгууллагын Америкт салбарыг одоо тэргүүлдэг. Манай энд нийт 7 хүн байгаа. Тэгээд өнөөдөр болохоор энэ залуучуудын MNG Summit гэдэг энэ ажилханд анх удаагаар ирж оролцлоо. Ер нь бол энэ залуучууд энэ олон жил хийж байсан. Бас нэг ганц нэг шилт нь манай компаниас спонсор тийшэл дэмжижсэн. Энэ бол залуучууд бол зөв энэ хамгийн хэрэгтэй event болж байна гэж би бодож байгаа. Яагаад тэгэхээр энэ Америкт ажиллаж байгаа сурч байгаа болсны эзэмшиж байгаа залуучууд нь хоорондоо уулзч туршлага солилцож хамгийн гол нь одоо network-ийн сүлжээ үүсгэж хоорондоо холбоотой байж ш нэг нэгэндээ туршлага солих тэр утгаараа ажилд орох ажил хийж байгаа залуучууд хоорондоо одоо нэг нэгдээ туслаа зөвлөгөөх өөрөөр хэлбэл энэ чинь одоо хин нэг нэг туулж өнгөрсөн цаг алдсан алж сурсан юм нөгөө хүндээ шууд өгөөд ингээд явах боломжтой байна. Хоёрдугаарт энэ залуучууд бол эргээд нутгаа очно, Монголд очно. Тэгэхээр бол бидний одоо Монголыг авчих тал ирээд юм бол том төв чинь нэг хэсэг байна гэж бид нар үзэж байгаа.
Тэгээ манай Атлантын дохио төрийн бас байгуулах болохоор одоо Сиэтлаас эхлээд Америкийн 10 хотоор тавьж машинаараа хилж байгаа. Манай ижилийн орн гэдээ баян шүү байгаа 10 хоронд байгаа ижилийн орн төслөө Америкийн монголоодоо танилцуулж ажлын тухай танилцуулж яаж бид нэр хамтарч ажиллаж болох вэ? Тэр утгаараа энд байгаа хүмүүс яаж Монголд байгаа нийгмийн орчинч асуудлыг шийдэж байгаа залуучуудын хөдөлгөөн төрийн бас байгууллагуудыг яаж дэмжиж болох вэ? Тэр тал дээр бол хамтран ажиллах талаар бол ингээд ажлаа танилцуулаад явж байгаа. Өнөөдрийн энэ үйл ажиллагаа маш амжилттай болж байна. Тэгээд өнөөдөр ялангуяа энэ оюутнуудын оролцоо тэдний сэтгэн бодох чадвар тийм ээ бас бидний одоо 10 20 жилийн өмнөх одоо их сургуульд төгсөн хүмүүсийг бодвол бас өнөөдрийн оюутнуудын оюун ухаан бас их тэлсэн их нээлттэй болсон байна. Тэгээд өнөөдөр одоо тана Лантун дохоо тийм энэ үйл ажиллагаанд гэрийн даалгавар аваад энэ кейс стади хийлээ. Тэрэн дээр ямар сэтгэл төрсөн бэ? Лантун дохоо төрийн бас байгууллагыг цааш нь яаж ажиллах вэ? Тэр чинь одоо гадаадад Америкт гадаад байгаа монголчууд дундаа яаж үйл ажиллагааг танилцуулах вэ? Дэмжлэг авах гэдэг тал дээр кейс стади гэдэг одоо бичсэн бүхэл тэмцээн боллоо. Манай залуучуудаас бүгдсэн 3 баг нэгээр оролцлоо. Тэгээ маш сонирхолтой сонирхолтой санаанууд гарч ирж байна. Хүүхдүүд бол ер нь задгаан сэтгэж байна. Тэгээ төрүүлсэн баг бол ер нь 6 хүүхдтэй баг биш. Хүн болгон юм аа мэддик. Хүн болгон юм аа судалсан. Маш сайн ер нь бид нар ч бас санаа авахар тийм ажил хийж болохоор санаанууд гаргаж ирлээ. Бид нар бол тэнд бол маш их баяртай. Тэрийг бол том оолц гэж харж байна. Залуучууд баяр гэсэн баярлаа гэж хэлсэн. Тэгсэн шүү бид нар 3 4 хүртэл унтааг байх гэж. Тэгээ тэрнийх нь үдэн гарч яг тэрүүгээр одоо энэний үдэн бол бүх хүүхдэд бүх одоо хүмүүсийн ажил тос болно гэж болж байна. Ачаа биш ээ. Олцтой байна. Их баяртай байна. За тийм бид нар ч гэсэн бас баяртай. Одоо энэ кейс стади хийсэн хүүхдүүдэд та нар өргөжлүүлээд бас цаашаа ажиллаа шүү дээ тийм ээ. Эдгээр ши одоо ирээд ерөөсөө ганц 2 өдрийн дотор энэ даалгавар аваад хийж байгаа шүү дээ. Тэгээ бид нэр холбоотой байна цаашаа байна. Тэгээ энэ энийгээ бас өөртөө харилцаж ярилцаад болсруулна шүү гэж ярьсан байгаа. Ич хэдийн орон төсөл бол маш ял шиг харсан том төсөл гэж бид нар харж байгаа. Магадгүй зарим үнийг харахад бол энэ зүгээр баян уншууд нэг ич хэдийн орон нэг бүгд хамгаалагдсан төвлөлт байж байгаа юм шиг харагдаж магадгүй. Холон харсан алсын зорилго нь болохоор яг энэ нэг бүгд хамгаалагдсан төвийг яг бүрэн утгаар нь амжилттай ажиллуулад 3 4 жил ажиллуулад одоо төсөв бажэт санхүү ажиллах хүч сэтгэл зүйч үүдийг бүх талаар нь ингэж баталсан амжилттай төсөл гаргаж ирээд тэгээ нэг жилийн хор маань Монголын 21 аймагаар бүх хөдөө хөшрхийлэх дээр салбарууд нэгдэх ёстой. Тэрийг бол мэдээж тэр сагт нь бол лантун тохиол залуучууд дахиад танд угаал ингэ шинэж бол байхгүй. Тэр үед бол бид нэр харахтай бол төр зэсгэн дээр анхаарлаа хандуулах ёстой. Гэрийн даалгаврыг хийгээд өгч байна. Амжилттай ажиллаулах концептыг баталчих байна. Тэгэхээр энэ тийм их алсын зорилготой болохоор бол энэ тусалж байгаа бүхэн монголчуудад бол маш их баярлж байна. Хүн болгон одоо өөрийнхөө их орон ирээдүйдээ тусалж байна. Хөрөнгө оруулж байна гэж ойлгож болохоор тийм тослоо. 2-3 жилийн өмнө бол Google, Facebook одоо Adobe, Yahoo гэх том том компаниуд ажиллаж байгаа залуучууд байсан. Их чөөхөн байсан. Одоо тэгээд их чинь бид нар шинэ Google эдгээр орж үүсгэв. Одоо шинэ Google-д бол 7 залуу ажиллаж байна гэж. Энэ чинь нэгээс эхэлж байгаа шин. Facebook-т бол хэдэн хүмүүс байна гэж. Бид нар чинь email, network нэр дамжуулж, сүлжээгээр дамжуулж нэг нэг хаа төш. Тэр тусмаа тэгсмээ өндөр одоо боловсролтой өндөр чадвартай боловсон хүчин дэлхийн хэмжээнд ажиллаж байгаа залуучууд юм байна хүрээ гэсэн. Тэгэхээр энэ арга хэмжээ бол олон өргөжих ёстой. Энд аль болохоор олон оюутан залуучууд нь зорж ирэх ёстой. Тэднес ч гэсэн маш хэрэгтэй. Одоо нэг газар руу зориулаад нэг амралтанд яваад одоо 7 хоног яваа, 3 хоног яваа ингээд амраад ирч болно. Тэгэхээр энд бол залуучуудад бол ирээдүйд нь маш их түлхэж болох юм боломж байна. Тэгэхээр энд залуучууд маань заавал ирээрэй гэж хэлэх байна. Одоо бид бол одоо хүү охин хоёр авиад ирсэн байгаа. Манай хүү бол элед бидэг охин маань болохоор шаардлал ажилладаг. Гэхдээ та нар энэ сонсогчтой гэдэг юм аа. Тэгээд бусд бүх хүүхдүүдийг бас ирээсэй гэж хэлчихэе.
энэ боломжийг хараасаа ашигласаа энэ зүйлийг шин сэтгэлээрээ Монгол залууш нэг нэгэндээ бүх юм хэлээ зөвлөө тусалж байгаа юм боё. За Монголын залуучуудын холбоо залуучуудын нийтлэн иргэшгийг хамгаалах тэдний дуу хоолойг бас одоо шийдвэр гаргах түвшинд хүргэх мөн одоо залуучуудыг улс орны хөгжилд хувь нэмрийн оруулахад чиглүүлсэн олон үйл ажиллагааг зохион байгуулж хэрэгжүүлж ажилладаг. Тэгээд энэ удаад одоо 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч суралцаж буй оюутан залуучуудын дунд зохион байгуулагддаг хөдөлмөрийн яармагт бас одоо тэмцэж байгуулгаар оролцоод ажиллаж байна. Тэгээд энэ одоо үйл ажиллагаанд оролцож байгаа гол зорилго бол ерөөсөө энэ одоо Америк нэгдсэн улс суралцж байгаа ажиллаж байгаа амьдарч байгаа энэ залуучуудын одоо хүчийг эх орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулахад нь бас нэг гүүр болох зорилгоор энэхүү одоо үйл ажиллагаанд 2 дахь жилдээ 2 дахь удаага оролцож байна. За тэгээ Америкт амьдарч байгаа болон сурч байгаа оюутнуудаас те Монгол руу гэсэн тэр чиг хандлага нь ер нь хэр байх юм та нартай ингээд уулзаад ирж байгаа оюутнуудаас. За хоёр орны одоо нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал бол их сондоо байгаа. Төрөл юм бол одоо Америк нэгдсэн улсад ажиллаж байгаа амьдарч байгаа залуучууд маань бас өдөгдөө амьдралын одоо тэр баталгаа төвшөнд хөрхөөс хэмжээний салин улс авж юм. Дахиад нийгмийн амьдрал нь бас одоо Монгол улстай харьцуулахад харьцангуй догтчихсан байна. Тэгэхээр энэ агуулгаараа энд байгаа залуучуудыг бид нар эх орондоо очиод ажиллаа гэдэг шаардлагыг бол тавих үндсэндээ одоо тийм цогцтой асуудал бол биш. Гэхдээ энэ залуучуудын хүч хөдөлмөрийг ашиглаад магадгүй одоо эх орноо хөгжүүлэх үйлсэд бас одоо энэ залуучуудын хувь нэмрийг оруулах ажлыг бол Монголын залуучтай холбоо зохион байгуулах бүрэн боломжтой гэж харж байгаа. За тэгээ Монголын эдийн засаг тий хөгжилд нэлээд нөлөө бүхий үзүүлэх тэмдэглэлүүдэр одоо ялангуяа Монгол өгч байгаа ихтэй зэргуулиудаас өгч байгаа тэр боловсролын төрлөөс гадна тийм үү одоо мэрэгжлийн төрлөөс тийм ээ Америкт өгч байгаа жишээ нь бусад орнд өгч байгаа тэр чиглэлүүд нь тийм маш олон өргөн хүрээтэй байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр мэрэгжлүүдээс ямар мэрэгжил нь одоо та нарын үзэж байгаагаар Монголд илүү хэрэгтэй байна вэ? За мэдээж эдийн засгийн хөгжлөөрөө дэлхийн бас одоо тэргуулагч гүрний хувьд те боловсролын систем за мөн одоо тэр нарийн мэрэгжил нано технологийн мэрэгжлүүдээр боловсрол эзэмшүүлж байгаа байдлаар бол Америк нэгдсэн улс яг энэ салбартаа тэргуулагч гүрний одоо тоон зүйс орно. За тэгэхээр тэр одоо бүх мэрэгжил бүгдээрээ л Монгол хэрэгтэй. Яг гэхээр Монгол улс бол хөгжингөө орон хөгжиж буй орон тийм ээ. Хөгжингөө орон болохын тулд хөгжиж буй орон. Тийм учраас тэр бүх мэрэгжлүүд одоо тодорхой цаг хугацааны дараа Монголд хэрэг болно. Яг ойрын хугацаанд бол мэдээллийн технологи буюу IT-ийн салбарын залуучууд энэ мэрэгжлийн одоо болсон үеч Монгол улсад одоо тулгамдж байгаа гэж ойлгож байна. За өнөөдрийн төвшөнд бол уул уурхай тийм ээ. Уул уурхай одоо хөдөө аж ахуйн эдийн засаг гол одоо Монгол улсын эдийн засгийн одоо хоёр салбар болсон учраас энэ чиглэлээр бас одоо мэрэгчлэлтэн Монгол улсад зайлшгүй хэрэгтэй байгаа. За нэг асуудал бас зөвөр сонирхол татчихна л да. Одоо Монголд төгсөж байгаа оюутан залуус маань өнөөдөр маш ихээр ажилгүй байгаа. Монголд төгссөн оюутнуудынхаа нөөц бололцоог бид нар ашиглах боломж хэр байдгийн бэ? Одоо өнөөдрийн төвшөнд. За олон нөхцөл байдал байгаа. Монгол улсын одоо хөдөлмөрийн зах зээлийн судалгаа дүн мэдээллүүдийг аваад үзэхэд бол Монгол улсад боловсрол эзэмссэн за ялангуяа дээд боловсрол эзэмссэн залуучуудын 30 орчим хувь нь л одоо ажлын байранд ордог. Мэргэжлээрээ тэ үлдсэн 70% нь бол одоо өөр мэргэжлийн эсвэл одоо дахин одоо суралцдаг тий эсвэл одоо ажилгүйчүүдийн нэгдэг гэсэн юм судалгаа гардаг. За дээрээс нь яг нарийн мэргэжлийн тодорхой одоо ур чадвар шаардсан ажлын байрууд дээр гадны одоо мэрэгжилтэд тэр боловсон хүчнийг авч ажилуулах за тэдгээр хүмүүст одоо өндөр зардал гэдэг юм өндөр цалин үс өгж байгаа тохиол Монголд маш олон байна. За тийм учраас яг энэ гадаадд те одоо тэр хүмүүстэй дүүсгэд боловсролыг эзэмшиж байгаа залуучуудаа тэр нөхцлөөр нь бид бас одоо хөрөндөө авчирж ажилуулах хөдөлмөр эхлүүлэх тэнд бас амжилт нөхцөл боломжийг гаргаж өгөх зайлшгүй шаардлагатай. За мэдээж одоо улс эх орны эдийн засаг улс эх орн хөгжих хин хэрээр энэ бох одоо боломж бололцоо нэмэгдэх байх гэж ойлгож байгаа. За яг одоогийн байдлаар бол Монгол улсын эдийн засгийг аваад үзэх юм бол бүх залуучуудыг өрөөлөх юм бол гадаад боловсрол эзэмшиж байгаа бүх залуучуудыг ажлын байраар хангах нөхцөл боломж бол байхгүй байгаа. Гэхдээ бол энэ цаг тун утгагүй ирнэ гэж одоо залуу хүний хувьд итгэж ажилладаг. Сайн мэцхан нуу би Сиэтл хотоос ирсэн. Тэгээд Лос Анжелес хотод зохион байгуулагч байгаа career fair-тал 2 дахь жилдээ бол оролцож байна. Тэгээд өнөөдөр одоо case study-гийн одоо panel speaker-тэй тэр олон үйл ажиллагаанууд нь бол өнөөдөр ингээ оролцоо явж байна. Сэтгэл маш хүндэр байна. Тэгээд би өөрөө 3 дахь курсын оюутан байгаа. Тэр утгаараа энэ career fair бол яг одоо яг оюутан залуустай хэрэгтэй мэдээллийг нь түгээдэг ийм одоо сэтгэл ханаж маш их өндөр байгаа учраас зэрэг 2 дахь жилдээ бас ирж оролцож байгаа. Тэгээд бусад залуус ч гэсэндээ одоо төгсөх болсон дээр залуус энэ яг
ажил одоо Америкт ажиллах хүсэлтэй эсвэл Монголд буцаад ингэж ажиллах боломжтой тэр залуус яг хэрэгтэй мэдээллийг нь өгдөг юм шиг санагддаг. Тийм учраас өөр бас олон хүмүүсийг ирж оролцоосаа гэж уриалмаар байна. За MNG Summit те а одоо энэ тухай те үлэрч олондо тодруулж өгөхгүй юу яг ямар үйл ажиллагаа хийдэг байгуулга вэ? Аха. Манай MNG Summit нь бол яг Mongolian Next Generation гэдэг summit нь Монголын дараа үеийн оргил гэсэн утгатай тийм нэртэй төрийн бус байгуулга байгаа. А манай энэ байгуулга нь одоо аль бие усаа байгуулгад бол жил гаруй болж байна. Гэхдээ яг төрийн бус байгуулга болохоос өмнө бид нар яг манай нөгөө гол гишүүд мань нийлээд бид нар чинь тэг хэлэх үгүй нэг тэгээд дээрэс нь одоо Америкт монголчуудын хөдөлмөрийн ярамгийг өнгөрсөн 5 жилд бол яг ингээд тасралтгүй зохион байгуулж байна. Түрүүн яг тайлбарчилчихсан миний одоо цол хэрэгм тэргүй гэхдээ тэр бол ерөөсөө манай багийн хувьд бол ямар ч тийм одоо нэг тийм зэрэг зандаа гэж байхгүй бүгдээрээ яг ингээд хамтаа ажиллаад хийх ёстойгоо хийгээ яадаг тийм айгуу гоё хамт олон байгаа. Тэгээд энэ манай байгууллагад бас нэгтийн хүссэн сонирхолтой залуучууд манай вебсайтанд хандаад эсвэл бидрийн одоо нэгэнтэй нь холбогдоод манай байгууллагын бас гишүүнээр нь эсэх боломжтой байгаа шүү гэж хэлмээр байна. А тэгээд за хувь хүнийхээ хувьд чиний ололт амжилт боловсрал би өөрөө болохоор одоо Америкт ирээд 12 жил болчихсон шүү. А нийгмийн ажилтнаар сурсан. Анх хуульч болох гэж ирсэн. Тэгвэл тэгээд нөгөө нэг Америкчин хуулийн сургууль сурахын тулд бакалавр авчаад дараа нь магистрт ордог. Тэрийг ч мэдхгүй ирж байгаа байхгүй бидний үе бол одоо л мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр яг анх тэгж ирээд нийгмийн ажилтнаараа бакалавр хамгаалаад магистр бас нийгмийн эдийн засгийн хөгжлийн мэрэгчлэр төгссөн. Тэгээд энэ MNG сам төрийн бус байгуулгын зорилго нь бол нэгдүгээрт Америк нэгдсэн улс сууч боловсруулж байгаа Монгол залуучуудынхаа одоо хувь хүнийх нь тий бас мэрэгчлийнх нь хувьд нь бүх чадвар болцоог нь дээд түвшинд нь хөргөж их тийм зорилготой. Тийм учраас ингээд хөдөлмөрийн ярмаг хийж гээ, надад хэлэх үг байна, ихтгэлийн тэмцээн зохион байгуулж гээ. Энэ хүүхдүүдийн хооронд нуулзуулж гээ. Танилын хүрээг нь ихсгэж гээ, боломжийн нээж өгч байгаа тийм зорилготой байгуулга байгаа. За тэгээд энэ жил болохоор зэрэг те юу 5 жилийнхээ ойгоо бас тэмдэглэж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. 5 жилийн ойн болохоор энэ хөдөлмөрийн ярмагийн 5 дахь жилийн надад хэлэх үг нь бол бүр 8 жил зохион байгуулсан байгаа. Тийм. Тэгэхээр бол бас айгүй гоё тийм нэг босго нэг алхаж байгаа шиг хүнээр ярих юм бол бид нар 5 настай болчлоо, бас учир мэддэг болчлоо. Тэгээд дараа жилээс яг ивентүүдэд бүр илүү гоё нарийн зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд бидрэлт бас маш хэрэгтэй байдаг зүйл нь болохоор яг ингээд Монголтой компаниудтай хамтарч ажиллах. Монголын компаниуд яг энэ өнөөдөр манай career fair тэг хөдөлмөрийн ярмагт ирээд энд ажил одоо мэрэгжил эзэмшиж байгаа залуучуудтайгаа холбогдооч ээ гэсэн тийм уриалт өгмөр байна. Бид нар бол Монголоос бол бүх компаниудтай ажиллахад нээлттэй бэлэн. Зөвхөн та өөрөө одоо дэлхийн хэмжээний одоо боловсрол эзэмшсэн хоёр хэлээр ярьдаг тийм одоо чадвартай хүний нөөц хайж байгаа бол бидэртэй холбогдороо бид нар Америк нэгдсэн улстай бол холбож их боломжтой шүү гэж хэлмээр байна. За тийм шинэ гараагаа хэлж байгаа Америкт очиж тийм ээ сурч одоо боловсрол өндөр боловсрол эзэмших тийм мөрөөдөлтэй Монгол байгаа хүүхдүүд оюутан залуучууд байгаа. Тэгэхээр зэрэг тэр хүүхдүүдэд ер нь ямар зөвлөгөө өгөх вэ тавчхан доо? Тийм яг манай нөгөө нэлтэй хилцүүлэхин зочид маань яг наадхыг чинь гоё ярьж өгсөн. Яг тэрнтэй адилхан айгуу гоё өөртөө итгэлтэй бай. Жохон нэг тийм эмээх биш. Өөртөө итгэлтэй байгаад өөрийнхөө юу хүсний төлөө жохон тэнц. Тэгээд энд мэдээж одоогийн Монголд бол боломж бол зөндөө байгаа шүү дээ. Тэнд бол англи хэлийг төгс сурах боломж байна. Заавал энд ирэх бол тийм. Энд ирээд англи хэл сурна гэдэг бас хэцүү асуудал чинь. Ягаад гэхээр энд ирэн энд эртэл юу хэлийн мэдлэгтэй хүрээд ирчихвэл дээр ахгүй. Монгол Лос Анжелес хотноо зохиогдсон хөтөлбөрийн ярмаг ийхүү амжилттай 3 өдөр үргэлжилж, гадар газраас бүрдсэн ирсэн залуус маань ганц дүүрэн сонинтой ирч хүчээр цэнийлэгдэн дараажийн үйлдэл хүртэл их зүйлийг амжуулах итгэл дүүрэн зорилготой болоод бусаж байгаа гэдэгт итгэлтэй байна.